Сайн байцгаана уу? Сайхан шинэлцгээж байна уу? Яруу найрагч Дахимэд Магийн цагаан сарын мэндийн шүлгээр та бүхэндээ сар шинийн мэндчилгээ дэвшүүлье. Есөн товчтой дээлээ ихвээ самрааж өмсөөд, нарны өнгөтэй дурдан зөв эргүүлж бүслээд, саран хэлбэртэй малгайгаар тэргүүнээ гоёод сайхан жилийн өглөөг амар мэнд угтана уу? Аагтай шаргал цай нарны өнгөтэй самарч, алтан төрийн сүлдтэй хоймрын бурхандаа дээжлээд, ирэх жилийн тойргийг итгэлийн өнгөөр сүлж, идээ шүүснийхээ дэргэд эрхэмсэг залрах аав ээждээ тэнгэрийн өнгөтэй хадгаар ерөөл зулгаж үнсүүлье. Тэргүүн сарын шинийн нэгний энх мэндийг эрье. Жаран жарны түүх жаргал хүрээлж уухайлан жаахан шаргын аялгууг гэгэлзүүлсхийгээд уяруулна. Жавар салхины үзүүрийг анхны төл амарлуулна. Жалгын цасыг сөхөж яргуйн зүүд өндөлзөнө. Гартаан манан хөөргийг голомт тойруулан зөрүүлээд гарч байгаа жилийн өнгө төрхийг хэлэлцэнэ үү? Гадаа гэртгүй гоё дэлтэй хүүхдүүд тоглоод ганцхан Монгол орны тэнгэр хангай уярна уу? Тэнгэрийн өнгөтэй хадгаар ерөөл зулгаж үнсүүлье. Тэргүүн сарын шинийн нэгний энх мэндийг эрье.